За би 305 гэдэг гейтээс нисэн айгүй хөнгөн аялж байгаа нэг хачаатай биш. Нэг юм жижигэн цөөнх юм хөвчтэй ингээл явна. За онгоцондоо ороод ирсэн ба. Одоо юм бороо орж ийн. За энд ингээд юм хүнжилтэй. Тэгээ эндээ ийм жижигэн дэртэй айгу тухтай байна. За тэгээ удахгүй нэг 40 минутын дараа нисэн дээ. Кино хийдэг болжээ. За манай давлын дээрээс ингэж хандж байна. За олж миний хажууд хүн байхгүй байна. Би одоо ундах гэж байна. Энэ дэр нь айгу таалагдлаа. Дээшээ доош гүйд юм байна. За унтж агаад дөнгөж сэрээд тэд нэмэлтээр цайгаа аваад байж байна. За нислэгийн үеэр надад хамгийн их таалагдсан юмнууд нь энэ онгоцны 3D камерууд байсан. За тэгээд онгоцныхоо тал талаас ингээ харчиж болно. Зүүн баруун тал урд талд ямар газрууд, ямар усууд байна, эдрийг ингээ харах боломжтой байсан. За дооход газардах гэж байна. Эндхийн цагаар орой 5 цаг 35 минут болж байна. За тэнд арлууд ингээ харагдаж байна. За онгоцноосоо буугаад одоо ингээл аялж байгаа ерөөсөө нөгөө том ачаа байхгүй. Тэгээд зөвхөн гарт яштэйгэл явж гин. Энд ийм доор ийм хэсэг байна. Одоо транзита хийгээд Сингапурын онгоцныхоо гейт дээр очино да. Би гейт дээр очино. Тэгээ энэ дээр бас ингээд жижиг галтын цаваа тэгээд терминал султ юм байна. Энд амар халуун. Давлангаас 2 давхар цамц 2 давхар өмдтэй гарч ирээд тэгээ сая давхар утаснуудыг тайлчлаа. 40 минутын дараа гейт нь онгох юм байна. Тэгээд ниснэ. Тэгээ эндхийн ажилчид нь болохоор ер нь ихэнх нь Филиппин юм уу, нэг тиймэрхүү Ази, Малайз ч юм уу. Тэгээд хар арьстай хүмүүс авах ажилт юм байна. Ямар ч том онгоцны буудлаа, төөрчгөө шахаалгал. За явж байгаа Сингапур дээр ирээд тэгээд одоо л нэг өглөөний цагаан уух байж байна. Одоо болохоор өглөө сая 9 рүү буусан. Одоо болохоор 10 өнгөрч байна. Эндээ ийм бусан харигдууртай юм байна. Тэгээд энэ кафе нь болохоор юм. Жогон чимээтэй л болохоос ширнэ айгу гоё юм байна. Гадаа болохоор бараг 35 градус аа гинэ. Тэгээд дотор болохоор арай гайгүй, арай 35 градус биш байна. Гэхдээ айгу тийм нэг чиглэг тийм байдаг штэ. Тийм байна. Тэгээд нэг дээшээгээ ингээд давхар өксөх тусам дулаан нь илүү мэддэг. Тэгээд нэг халуун усны газар ч гэх юм уу, нэг сауны газар ч гэх юм уу. Тийм юу руу орохоор нэг үнэрчдэг өнөрөөдөг да. Тийм өнөр үнэртэй тань. Даван ч орж унтахгүй болоод цагийн зураг миний толгой бүр ингээд амар эргэлдээд тэгээд нэг унтаж аваад сэргээд тэгээд орой нэг 4-5-ын үед сэрээд нэг хоол идчихэд тэгээд шүн сэдвэр үнсээр байгаа. Энэ чизтэй круассан яг дажгүй намстай юм. Энэ цаана болохоор лимонтэй. Ирланд яг ийм амттай цай уумаар гэдэг байхгүй юу? Тэгтээ ерөөсөө байдгүй те. Тэгээд энд хайж утсан чинь баблтны газар байлаа. Тэгээд хэрвээ амчаар бодвол эндхийн баблтыг бас ууж үзнэ. Терминал солиод трам нь явж байна. Энэ нэг хүмүүс
бүр гадаа гараад ингээд суучт юм байна. За тэнд бас ингээд хүмүүс хараад суугаад ингээ бүр дээрээс нь ингээд ус урсаад тийм саяны авсан круассант арай цадгүй. Тэгэхээр онгоцонд өгсөн ийм нөгөө чикентэй ролл байгаа. Энийг идэх явж байна. Нэмээд за энд ийм нөгөө байршил хайдаг юу байд юм бэ? Эндээсээ ингээд сонголтуудтай. Одоо энэ дээр би нөгөө лаунжа ингээр ингээ гараад ирэх юм байна. Эндээсээ ингээ хараад тэгээ энэгээр нь шууд ингээд байршил заачих юм байна л да. Би Азийн орнуудаар ерөөсөө явж үзээгүйсэн. Тэгээд энэ удаа Сингапураар дараа явсан чинь энэ технологийн хөгжил бол үнэхээр мундаг хөгжиж байна. Ямар ч гоё ногоон байгууламжтай. Бүр онгоцны буудлага гэж эхлэхийн аргагүй тийм гоё тав тухыг бол бүрдүүлсэн үнэхээр таалагдсан. За тэгээд энэ бол маш том байгууламж. Тэдтэй ир хүртэлх сая зорчигчийн хүчин чадалтай 4 том терминалтай. Тэрнийхээ хажууд Жэвэл гэдэг ийм усан оргилоор байрладаг ийм газар бол байгуулсан байна. Энэ бол нэр үнэхээр тасархай. Вау, хүмүүс дасгал хийж байна тийм. За, жоохон өмдөж босч ирээд нисбуудлаар нэлээ явлаа. Тэгээд энэ ард харагдж байгаа энэ газраас энэс бабл-тэй зард юм байна. Тэгээд ийм бабл-тэй ямар ч гэсэн авч уугаад айгүй хэмтэн байт юм. 3 Сингапур доллар гэдэг чинь бараг 2 орчим евро юм уу да. Тэгээд энд ингээд энэ бүр тасарсан баад. За тэгээ одоо энд оройны 5 цаг өнгөрч байна. Шөнийн 2 гэдсэн. За нэг 2 цагийн дараа ч юм уу юугаа чекинг хийгээд тэгээд гейт рүү очино да. Хүлээх зураа яаралтай ажиллаа шалгалаа, ном уншлаа, рамэ идлээ. Йоо, энэ 0 бүр одоо юу юм бэ? Цочт буудал юм ааш ийм том. За гейтээ хүлээсэн чинь манай нислэг нөгөө шөнийн 2 цагт болохоор гарч ирэхгүй удаад тэгээд гадаа гараад ирсэн чинь айгүй гоё дулаах юм байна. Ингээд бодоологтой гадаа барч ямар гоё юм бэ? Сингапурын юугаар чигнэр орж ирэхээр болохоор онлайн форм бүглүүлээ. Тэгээд пассвортыг скан авчт юм лээ. Тэгээд энэ шууд системтэй холбогдчихсон юм шиг. Тэгээд эндээ Сингапураас гарахаараа шууд эндээ 2 удаа нүрээ уншуулаад тэгээд автоматар. Тэгэхээр ерөөсөө хүний оролцоо айгүй багассан. Ихэнх нь ингээд айгүй гоё автомат болцсон юм байна. Манай гейт 1 цагаас сонгоно гэсэн. Тэгээд тэр болтол хөвтөд сайхан нуруу амгаж байгаа. Сингапураас Сидней хүрэхдээ Scoot гэдэг Сингапурын нисэх онгоцны компаниас билет авсан. Сиднейд ирэхэд маш сайхан нартай. Тэгээд намрын улирал нь болж байгаа учраас арай салхитай. Тосож авсан үеэл заяа балжаа хоёртаа баярлалаа. За энэ бол манай заяагийн гэрийн цонхоор ингээ харагдаж байгаа. Одоо тэр өндөр барилгууд нь бол яг хотын төвөнд. Манайхан subscribe дараад дараагийн өдрүүдийн бичлэгтэй хамт байгаарай.